Энэ манай сангийн яам хүнсүүдээ чухал үйлдвэрийн яамных нэг бодмоор юм байна. Сангийн яамных нь бол би төсөв мөнгөний хүндрэлтэй би маш сайн ойлгож байгаа. Гэтэ энэ макро эдийн засгийнх нь хэмжээнд аваад үзэх юм бол баяж та энэ саяны биднээс яриад байгаа хитэн дүгрэгний асуудал нь тэр ярихад цаагуур хичнээн ажлын байр бий болж байгаа. Одоо яг ургац сураалтын үед хичнээн одоо тэр агуулах сав тэр кар төслөөс чи агуулах савтай болох уу? Нөгөө авсан будаага агуулах байгаа үлээ энэ төргээд бодох юм бол их том агуулгаар нэгэ бодох юм бол шүү дээ. Өнөөдөр энэ хитэн дүгрэгний хэмэлт биш, авж байгаа цалин, гаргаж байгаа бүтээгдэхүүн нийт том агуулгаар нь болох юм бол энэ сангийн яам энэ макро эдийн засгийн хувьд наад үзэх юм бол энэ хамаагүй их үрдүн өрх юм байгаа шүү. Энэ ч хичнээн ажилчин байгаа бол ажлын байр ямар байх вэ? Гарчаа бүтээгдэхүүн ямар байх вэ гэдэг. Энэ агуулгаар нь та нар нэг эргэж манай сангийн яамныхын олон талаас нь бодооч ээ. Хасах салбар байна. Хасах юм гэж байна. Яг одоо хүнсүдээ аж ахуй хөнгөн үйлдвэрийн салбар бол хамгийн олон ажилчинтай Монголын нөгөө нэг талыг байсан зөвхөн уулгараас жинхэнэ солонгоруулсан солонгийн 7 өнгийн чинь гаргадаг салбар чинь энэ учраас энэ нэг хідэн дөрөнийх нь асуудал ярьж байгаа юмнууд нь шийдэд өгчмөр байгаамаа. Иргэд сайн бодооч, бид томьёолоор санал хураан тэгтээ сураалган тэгтээ бол энэ дээр анхаараач гэж ингэж хэлмээр байна л да. Юуны хувьд энэ одоо бид чинь байна штэ явна гişүүдийн хилээд байгаа зүг байгаамаа. Энэ нэг удаагийн юмд манайх их дуртай болсон юм байна. Би түр хэлсэн арьс нэг удаа л гарна, ноос нэг удаа л гарна. Яа чи ямаа гүржүүлж исэн зууны цагт ямааны ноолор гэж гарахгүй. Одоо бол ингээ хөдөө орон нутагт явж байгаа чинь зүгээр харж байгаад нь дилэнгээс нь мөнгөл гойжоод байгаа чинь одоо тугалтай үнэтэй. Ерөөсөн тугалтай үнэгээ саахан болцсон байна. Гэтэл шар тусны үн, ааруулын үн, цагаан эдийн үн байнга л өсөж байгаа шүү дээ. Яагаад тэрийг дижилийн дөрвөн болон ашиглуулж болохгүй байгаа юм? Мах жилийн дөрвөн үйлдвэрт гарч болно. Ийм учраас цаашдын бодлогыг би дахин дахин яриад байгаа юм бол байнгын ажиллагаатай үйл ажиллагаа явуулаад ирэх юм бол том хөдөө аж ахуйн бодлогыг боёолоод ирэх юм бол хөдөө рүү явах бодлого сайжирж энэ хотын ядуур арилж ингээд нийт Монгол улсын эдийн засгийн том хөгжлийн бодлого дээр та бүгд бол онцгой анхаарч ажиллах ёстой шүү хүнсүүдээ аж ахуйн салбарын минь. Энийг бол би дахин дахин хэлмээр байна. За энэ арьс ширний асуудал ингээд харж байгаа яг л алттай ажиллах юм байна л дээ. Одоо 2013 онд хэд бол нэг 40 мянган ширхэг бодын арьс 740 мянган ширхэг гэдэг ингээд нэг сая өрөхгүй арьс байгаа юм. 2014 онд гэхээр бол нэг эднүүсийн тоо нэг сонио одоо ингээд 7 сая 959 ширхэг богийн арьс гэж байгаа. Энэ нь бол сая үзсэн чинь бол энэ засч өгөөд тоо мон дээр хин сэргэлэн сайд ажиллахгүй бол 7 сая гэж байхгүй юм байна лээ. 1.1 саятай ингээд тоо интер дээр анхаарахгүй болохгүй юм байна лээ шүү. Ингээд яваад ингээд үзээд байхад бол жилээс жилд нэмэгдсээр хагаад одоо энэ жилийн үед бол арьс ширнийх нь хэмжээ нэмэгдээд 2.4 тэр 2.4 сая болж байгаа байхгүй юу? Ингээд бол арьс ширний нэмэгдж байгаа нэг талаас харж байгаа яг алттай ажиллах мөртлөөс арьс ширний үн буураад байгаа учраас энэ дээр одоо ямар бодлого явуулах вэ гэдгийг л онцгой анхаарач л гэдэг дахин дахин ингэж хилээд байгаа юм аа. За арьс ширний хувьд бол ер нь бол боловсруулах үйлдвэр, хагас боловсруулсан үйлдвэр, бүтээгдэхүүн үйлдвэрлэх бол одоо 100 сайн нэг хэсэгч арьсаа бүгдээр нь нээсэн. Дотор хэрэгтэн хайж байна лээ. Хөдөөгөр цагаан арьс бол зөндөө хайцсан юм харагдж байна. Нэг арьснаас хичнээ ширхэг бээлээ, хичнээ ширхэг одоо тэлээ, сүнхийг ингэ бодохоор энэ дээр би зүгээр энэ бодлогын хэмжээ та нар энэ иж бүрэн нэр нь харж эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрсэн дээр их онцгой анхаар багт төр зүрээ арга хэмжээ бол мөн бахаа гэж бодож байна. Одоо бол энэ та өгдөд намрын үед бол намрын ногоо өдрүүд гэж бид одоо уламжил болсон хамгийн их борлуулалттай хамгийн их сурталчилгаа хийдэг ийм одоо үйл ажиллагаа явагдаж шүү. Энийг бол урд өмнө маш сайн хийж байгаа нэг хэсэг жоон буурсан. Энэ намрын ногоо өдрүүдийг та бүхэн одоо энийг 5-10 төгрөгийн өгөх юм бол сангийн яамныхаа нэг хэдэн төгрөг хямны хэрэггүй. Энэ мөнгөөр чинь байна шүү дээ. Хэрвээ намрын ногоо өдрүүд ингээд ургац центрийн одоо төмс хүнсний ногооноос нь хуулаад мал энтрийн зараад ингээд эхлэх юм бол хичнээн тэр ум төгрөгний орлого олдог байхгүй юу? Тэгээ тийм юунуудыг урд өмнөхөөс илүү сайн зохион байгуулж энэ орлого нэмэгдүүлэх, ажлын байрыг бий болгох, нийгмийн үйл ажиллагаа явуулсан хүмүүсийг бол одоо энийг дэмжих ёстой гэж бодож байна. За би сая сандын томьёолоо учраас сандын томьёол болгон дээр санал хэлнэ. А ерөнхий зарчмын асуудлыг бол та бүхэн дараагийн төсөв хэлцэх үед онцгойлон анхаарч энэ гишүүдийн